гороо цаашд хилцэгдээд мөн дээр нь одоо ажлын хэсэг гараад ингээд цаашаа явна. А тэгээд энэ гишүүдийн асуугаад байгаа ер нь одоо бид нар бас энэ яг үндэс соёлын үйлдвэрлэлийг дэмд эрхлэгч гэж хэний хэлээд байгаа юм бэ? Энэ тодорхойлолтоо бас зүг гаргаж ирэх хэрэгтэй байна. За ер нь соёлын үйлдвэрлэл эрхэлж байгаа одоо энэ зөвлөлдөд одоо бид нар санхүүгийн ямар дэмжлэг үзүүлэх юм бэ? Тийм ээ. А татвараас яаж чөлөөлөгдөх юм бэ гэдэг ингээд энэ зохицуултуудыг одоо хэрхэн тусчгааг бид нар бас анхаарч ажиллах юм шаардлагатай байгаад байгаа. За ялангуяа тэр соёлын эрхийн бичиг гэдэг зүйлийг хугацаан дээр нь насан дээр нь одоо бас яаж ингэж тавьж хэрэгжүүлэх энэ дээр бид нар бас анхаарч ажиллах шаардлагатай байна гэдгийг цоолсон гишүүдийн ярьж байгаатай бас санал нэг байгаад байгаа. Энэ дээр цаа бид нар бас цаашаа давж явах та энэ одоо зүйл залтууд дээр бас анхаарч ажиллах хэрэгтэй гэж ингэж харагдчихэв. А тэгэхээр энэ оюуны өмч зохиогчийн эрхийн одоо тухай хуулиудаага ер нь давхардал хийдэл нь одоо бас нэгдэд байгаад байгаа юм шиг харагдаад байгаа. Энтэй одоо яаж уялдуулж байгаа вэ? Энэ дээр одоо манай соёлын ам бас нэг тайлбар хэлэх нь зүйтэй байх гэж бодож байгаа. Мөн одоо бас энэ соёлын бүтээлч үйлдвэрлэлдээр орж ирж байгаа бас нэг зүйл заалтуул яаж гэвэл соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих үндэсний зөвлөл байгуулна гэж байгаа. Энэ зөвлөлөө ер нь одоо бас яаж байгуулахар одоо соёлын ам бодлого болгож байгааг оруулж ирж байгаа юм бэ? Энэ хоёр зүйл дээр одоо миний асуулт байна. А бусад нь бол одоо гишүүдийн хэлж байгаатай санал нэг байгаад байгаа учраас цаашид одоо бид нэр хуулийнхаа одоо энэ хилцүүлгүүд дээр анхаарах, томьёолоо бас харах ингээд ийм зүгнүүд бас байгаа гэдгийг бас хэлъя. Тэгээд энэ хоёр зүйл дээр хариулт тайлбар авъя. За, байнгын оронд гомдлогийн мөхцөсийн асуултанд хариулъя. Соёлын сайд нам хариулъя. За, мөхцөг гишүүний асуултанд хариулъя. За тавьсан саналууд анхаарах шаардлагатай зүйлүүдийг ойлголоо. Тэгээ ажлын хэсэгтэр бид бас тантай хамтраад ойлголтоо нэгтгэхэд явъя гэж бодож байна. За ер нь бол соёлын бүтээлч үйлдвэрлэлийн хуулийг бий болгохдоо бид нар энэ хууль бол дан соёлын ам өөрөө үүсгэн гаргаж ирсэн хууль биш. Энэ бол яг салбарын уран бүтээлчэд одоо бүтээн төрөгчдтэй хамтран хийсэн 4000 гаруй хүмүүсийн оролцоонд суурлаж бий болгож гаргаж ирсэн юм хууль байгаа. Ингэхдээ бид нар төрөн хилсэнчлэн соёлын бүтээлч үйлдвэрлэлийнхээ экосистемийг бүрэн хэмжээнд судлаад за ингээд бүтээн төрөх, үйлдвэрлэх, түгээх хэрэглийг бий болгох энэ үйл явцыг буюу энэ одоо value chain гэж нэрлэдэг гинжин хэлхэн дээр хэрхэн дэмжлэгүүдийг зөв зохистой өгснөөр энэ салбар бойжж явхаа гэдэг тогтолцоог харж хийсэн. За оюуны өмчийн асуудал дээр дахиад харуулъя. Энэ дээр юу байгаа гэхээр оюуны өмчийн тухай хууль бол Монгол улсад оюуны өмчийг хэрхэн бүртгэх вэ? Хүний оюуныг хэрхэн бүтээлээс гарсан бүтээлийг хэрхэн бүртгэх вэ гэдгийг тодорхойлдог. За зохиогчийн эрхийн тухай хууль бол энэхүү бүртгэгдсэн бүтээл нь хэрхэн хэрэглээнд орох вэ? Тэ мерчендайз болох юм уу? Яаж хуулбарлах юм? Хэрхэн одоо нэмээ үүртгэж гисэн бүтээгдэхүүн болгоход нэм одоо бүртгүүлэх юм гэдэг талаас нь хардаг. За тэгвэл соёлын бүтээлч үйлдвэрлэлийн хууль бол энэхүү хоёроос гарч ирсэн энэ оюуны өмчт бүртгэгдсэн хэрэглээнд ороход бэлэн болсон бүтээлийг хэрхэн эдийн засгийн өрөөгөөжийг нэмэгдүүлж эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах вэ гэдгийг тодорхойлж байгаа учраас энэ гурван хуулийн нэгдлэрээ ингээд цогцолж одоо бүтээлч үйлдвэрлэлд үйл ажиллагаа явуулж байгаа бүтээн төрөгч нарын маань бүтээл одоо эдийн засагт хэрэгэлтэнд орох энэ тогтолцоог бий болгож байгаа гэж харж байгаа. За үндэсний зөвлөлийн хувьд бол засгийн газраас байгуулахаар байгаа. За энэ үндэсний зөвлөлийн гол зөвлөлийн үг гэхээр манай соёлын бүтээлч үйлдвэрлэлд 12 салбар 93 чиглэл байгаа учраас энэ бүгдийн уялдаа холбоог хангаж ажиллах нэгдсэн зохион байгуулалтанд оруулахад оролцоотойгоор ажиллахаар хийгдэж байгаа. За. За асуултанд бас тодорхой хариулт өгч боллоо. За бусад зүйлүүдийн талаар